To be or not to be. Театрчилсан реалити шоу. Дэлхийн суутнууд Монголынхон алдартнуудтай зохиол бүтээлээр нь дамжуулан танилцах боломжийг олгож, мохшгүй зориг, мөхшгүй авьяас таныг тодруулах зорилготой To be or not to be шоунд үзэгч таныг урьж байна. Авьяас мэдрэмж, сэтгэл зүтгэлийн нийлэмж болох урлагаар дамжуулан хойч үеийн хүмүүжүүлэх, хүн бүрт итгэл урам хайрлах төсөл энэ жил төрийн хошой шагналт зохиолч Чадаравалын Лодой ламбын бүтээлүүдээр авьяастнуудыг аялуулах болно. To be or not to be шоуны бүртгэл 2015 оны 9 дугаар сарын 20-ны хүртэл UBS телевизийн байранд үргэлжилж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 1919 51 714 04 34 дугаарын утаснаас лавлна. Бүтээлээр нь дамжуулан танилцах боломжийг олгож, мохшгүй зориг, мөхшгүй авьяас таныг тодруулах зорилготой To be or not to be шоу хүн бүрт итгэл урам хайрлах төсөл энэ жил төрийн хошой шагналт зохиолч Чадаравалын Лодой ламбын бүтээлүүдээр авьяастнуудыг дунд үзэгч таныг урьж байна. Авьяас мэдрэмж, сэтгэл зүтгэлийн нийлэмж болох урлагаар дамжуулан хойч үеийн хүмүүжүүлэх To be or not to be театрчилсан реалити шоу. Дэлхийн суутнууд Монголынхон алдартнуудтай зохиол аялуулах болно. To be or not to be шоуны бүртгэл 2015 оны 9 дугаар сарын 20-ны хүртэл UBS телевизийн байранд үргэлж.